За энэ оюун чимгээ би яригдхөө. За энэ цар тахлын хуулийг бол сунхан зүйтэй. Тэр төдөргүй дэлхийн нийтийн хамарсан цар тахл бол маш хурдтай нэлийн эрчимтэй тархаж байна. Зөвхөн өчигдрийн мэдээг ирэхэд Европт бол энэ Франц, Итали, Германд бол өдөрт бараг 100 мянгаас буусан гүштэй. Тэгэхээр энэ өвчин бол хэлж ирдэггүй, хийсж ирдэг гэдэг нь бол ойлгомжтой учраас ер нь бол энэ төсвийн захиран зарцуулагч нарт энэ эрхийг нь олохгүй бол одоо энэ хүмүүс чинь цаашаа яаж ажиллаа хийх юм бэ? Энийг бас хэтэрхий бас тойшраад ингээд хүн болгоныг одоо хардаад ингээд яваад байвал бид ч одоо яаж ажиллаа хийх юм? Одоо ингээд удахгүй чуулган завсарлах гэж байна. Тэгээ одоо энэ засгийн газар энэ төсвөө одоо ингээд байж байгаад л их хурлаар оруулна гэж барьж орж ирээд байвал одоо хэзээд нь ажиллаа хийх? Энэ одоо сая өнгөрсөн цар тахлын 2 жилийн хугацаанд бид өөрсдөө бүгдээрээ л харлаа шүү дээ. Гинтийн гинтийн юм боллоо шүү дээ. Тийм учраас бол энэ дээр бол нэгэнт л одоо бид өөрсдөө байгуулсан засгийн газар эндээ итгээд энийг нэг 6 сар сунгаад энэ өвчний байдлаа нэг хараад явах нь зүг баха гэдэг дээр бас санал нэг байна. Тэгээд ч одоо удахгүй чуулган завсарлаад ингээд тараад явцгаачих нь. Тийм учраас энэ улсуудаа эрхийг нь олгоод төсөв хоорондоо одоо захиран зарцуулах тэр төсөв нь одоо хоорондоо гүйгээд ингээд яаж зарцуулдаг тэр зөв юмдаа одоо энэ төсөв зарцуулах энэ эрх нь засгийн газартаа байх нь зөв баха гэж бодож байна. Дээрээс нь энэ гишүүд томилгоон дээр их яриад байгаа юм аа. Одоо энэ арслан намынхан ч гэсэн энэ шоолж байгаа. Бид энэ засгийн газраа байгуулсан. Энэ томилгоог бид өөрсдөө л хийсэн шүү дээ. Тэгээ араас нь одоо ингээд балбаадах. Тэгээ одоо энэ сайд арга нар руу дайраад байх хэрэггүй л болоо гэж бодож байна. Энэ бүгдээрээ л одоо энэ сууж байгаа усуд томилцохоосон гэж ойлгож байгаа шүү дээ. Гэхдээ би хүн томилуулаагүй чинь зоо чи нэг хардах хэрэггүй. Энэ сайд арга нар мэдж байгаа. Тийм учраас энэ томилгоон дээр ингээд байж байгаа л тэрийг ч энийг ч яг нэр устай жоохон баримттай юм ярмаар. Тэгэл нэг л их хардсан. За дараагийн дугаарт бол энэ засгийн газар халамжаас хөдлөмөр рүү шилжих энэ бодлогоо нэлээд сайн хэрэгжүүлэхгүй бол энэ халамж бол нэлээд гавтгаарсан. Нийгэмд бол бүгдээрээ л энийг ярьж байгаа. Дээрээс нь одоо энэ халамжийг яг эзнийн олоод өгдөг ийм юм руу нэлээд хяналт тавьдаг энэ асууд руу бас анхаараач. Тэгвэл ингээд эзнээ олохгүй их хавтгаарсан халамж байна гэд ингээд хүмүүс шүүмжлээд байгааг бас зөв хүлээж авах хэрэгтэй баха. Дээрэс нь энэ аж ахуйн нэгжүүдийг бас ажил хийх боломж олцоог одоо ингээд олгоод ингээд нэг цар тахал одоо гайгүй бол энэ байдлаар нь цаашаа эдийн засгаа бас ингээд дэмжиж явна уха гэдэгт бас итгэж байна. Тэг өнгөрсөн нэг жилийн хугацаанд энэ хадгаламж ус нэлээд өссөн 2 их найдаар шахам өссөн гэж тоон үзүүлэлт гарч байгаа. Гэхдээ яг тэгэд ямар мөнгө байх нь хамаагүй л дээ. Тэгэд энэ бол бас хүмүүс нэг их одоо бас энэ авсан мөнгөө өөрөөр хэлбэл гар дээр байгаа мөнгөө хэрэгжүүлэх энэ боломж олцсон бүрдэхгүй байгаа учраас хадгаламж руу хийсэн юм байна гэж ойлгож байгаа. Бас л ингээл тэр ингээ хардаад иж болохгүй л дээ чинзөө. Юм болгоныг хар хариулт хангалтгүй л гэж байгаа. За дэлгэц цаахан гүшүү хөглөө. За өнөр уулар гүшүү. За дараа нь санал хураалт гүшүү чуулганы тахин цоглоорой.